Тэгээд савга зэрэг тулгамсан асуудал цаашаа давах арга хэмжээний тухай олон талтай хэлэлцүүлэг боллоо. Тулхлын хамгаалтын бүс түүнтэй холбоотой зөрчлүүд, газар ашиглалтын өнөөгийн байдал цаашаа давах арга хэмжээний тухай хэлэлцсэн байна. Сүүлийн жилүүдэд голын усны түвшин багассан, бохирдол хэрэгс гэтэрсэн зэрэг олон үндслээр туул голын хамгаалтын бүсэд газар эзэмшүүлдэг, барилга байгууламж бэрдэг байдлыг талсан зогсохоор төр ажиллагаа хийдэгч хувийн хвшил шүүхэд ханддаг. Шүүхийн шийдвэрээр ихэвчлэн төр ялагддаг гэсэн тайлбар мэдээллийг албан тушаалтнууд иргэдийн төлөөлөл хэлжүүлээ. Тухайлбал туул голыг хамгаалах асуудалд нэгдсэн бодлого хэрэгтэй. Холбогдох газрууд асуудлыг тус тусдаа ярьдаг бус нэгдэж ярилцаад нэгдсэн шийдвэр гаргахаар ийхүү олон талт хэлцээрийг зохион байгуулж байна. Нэг нойрын асуудал бол туул голоос өнөөдөр Улаанбаатар дээр 1.6 сая хүн, 5 аймгийн 37 сумын хүн мал бүгд ундалж байна. А энэ ус маань өөрөө нэгдүгürt нөөцсөн ямар байна? А хүмсдлийн хэмжээнд байна үгүй юу? А хоёрдугаарт бохирдол хэдийн хэмжээнд байна гэдэг энэ асуудлыг бид нар хөндөж байгаа. А бохирдлын юунаас үүсэж байгаа вэ гэхээр хууль бус газар олголт одоо манай нэг урт нэртэй хууль гэж яригддаг те. Гол мөрний урсгал бүрэлдэг их усны сан бүхий газрын хамгаалтын бүс Айнс сан бүхий газрын одоо газар ташкын хэмжээ хайх ашиглахыг хориглох хууль гэж байгаа. За энэ хуулийн хэрэгжилттэй холбоотой асуудлууд энэ дээр мөн одоо адилхан өндөгдөн. А тэгэхээр бид нэр цаашдаа энэ олон хүн ардын амьдарч байгаа ууж байгаа ус өөрөө цэвэр зингэг байх ёстой гэдэг нь үндсэн шаардлагыг тавьчих. Энийхээ өрөөнд голын сав дахсан мод тий аюулгүй байдал эрүүл аюулгүй байдлын асуудлыг бид хөндөж байгаа гэсэн. Туул голын усны нөөцийг бохирдож хомсдохоос хамгаалах, сайжруулах нэг шаардлагатай байгааг оролцогч талууд онцлон хэллээ. 1990-аас 2000 он хүртэл туул голын бохирдлын хэмжээ дунд зэргийн бохирдлоо гэдэг англилд ордог байсан бол одоо маш их бохирдлоо гэдэг англилд орсон байна. Үүний ард байгаа олон асуудал шалтгаан нөхцөлийг тодорхойлж, яаралтай арга хэмжээ авах хэрэгтэй байгааг оролцогч талуудын төлөөлөл анхаарууллаа.